Бурхан багшийн зарлигдсан эхэм зэрлэгийн тааллыг тайлбарлахын тулд энэтхэгийн мэрэгдийн цохойсон альц суудрыг шастр химээ нэрлэдэг. Эдгээр шастраас төвд хэлний орчуулсныг шастрын орчуулга буюу данжуур гэнэ. 1749 онд данжуурыг бүтнээр нь орчуулж дуусгаж, гарчгийн хамт 226 байт болгон модон маараар хэвлэсэн. Энэхүү данжуур нь гүн ухаан, учир шалтгааны ухаан, ангаах ухаан, урлах ухаан, дуун ухаан зэрэг шинжлэх ухааны олон салбарын 3861 нэр төрлийн зохиолыг багтаасан 107839 хуудастай их хөлөн судар юм. Тус данжуурын бүрэн байдлыг 1995 онд хуудас бүрээр нь шалгаж, хадгалалтын байдалд дүгнэлт гаргаж, Монгол Улсын Засгийн газрын 1995 оны 241-р тогтоолоор Түүх соёлын хосгүй үнэт өвд бүртгэж, ЮНЕСКО-гийн Дэлхийн дурсамж олон улсын өвд 2011 онд бүртгүүлсэн байна.